За сайн байсан уу Монгол дом чууцыг үзэж байгаа та бүхэндээ зориулаад бид бүхэн өнөөдөр нэгэн сонирхолтой ярилцлага ярихаар ирээд байна. Тэгээд манай гэрлийн өргөөний улаач их хэмж мэгмар сураа ах маань байна. Тэгээд өнөөдрийн сэдв болохоор би нэг хэдэн өдрийн өмнөөс нэг юм асууя гэж бодоод Facebook дээр бичсэн. Одоо ингээд адууны засааг иддэг хүмүүс их байна. Ялангуяа одоо ид засдаг цаг нь учраас адууны засааг яагаад хүн ер нь идэх ёстой байдгийг дархлаанд хэрэгтэй юм уу? Ялангуяа эрчүүд иднэ гэж явдаг л да 5 сар ялангуяа. Тэгээд тэгсэн чинь Facebook дээр хүмүүс бичсэн байна. Одоо жишээ нь та нар ингээд морь малыг ингэж засаа та нарыг өөрөө чинь засаа тавил ямар байх вэ? Тэгээд би энэний төлөөгөө эцээ үрд тэмцэн гэсэн хүмүүс байна. Малаас хөндөй бас сууддаг гэж бодож байгаа байх л да тийм. Гадаадын жуулчдууд яг нөгөө бидний морь унаа ташуурдаа сурвалжаа харангуйтаа та нар амтны эрх төрсөн ямар сонин уламжлал гэж асуудаг л да. Гэтэл бүр засаагийн засна гэхэр чинь тэр хүмүүс бүр санаанд нь багтахгүй юм шүү га. Тэг мэдэхгүй л байна л да. Тэг заавал хөнгөлөхгүй тэг ураг хэсэг хөнгөлөхгүй болохгүй. Бүр аюул болно л да. Одоо 2-3 юм чинь аюул одоо айлдтай байдаг чинь. 20 болчихвол үсэл. Мэдээ чи 20 гэж манай одоо 200 гаруй хурганаас чинь лав 50 60 за 190 байгаа шүү дээ. Үүний ялгааг бол гадаадд ч гэсэн хийдэг ажил та. Тэгэхээр яг застай юм бэ? Зассан засаагаа яагаад заавал бид нэр идэх юм бэ? Түүгээр нэгэх ёстой юм уу? Болгож идэх ёстой юм уу? Яах ёстой гэдэг. Тэр талаар бас ярилцъя гэж бодсон юм аа. Тэгээд өөрөөр хэлбэл засааны ач тусын тухай ярих гэж байна шүү дээ. Энэ хоол хүнс юм уу? Эмчилгээ домчилгоо юм уу? Тийм ээ? Гэдэг талаар ярилцах нь шүү дээ. Тий. Одоо ингээд бүх гасахгүй байлаа гэж одоо ингээд сүргэлж байж чадахгүй үсттэй. Болохгүй. Ямар ч арга байхгүй. Нэг гуцны ухны төчөд 60 гарч байна шүү дээ. 60 юм хөөчөд биш. Нэг л ухна. Тэгээд их чинь ламын алдад хөөгөл бүх хон чинь яана. Бүгдээрээ хоцолцоо ямар ч арга болчихно. Тэгэхээр ер нь байгаль дээр байгаа зэрлэг сүргэлийн амьдрал дээр зэрлэг амьтдын хувьд бол нөгөө төлөл мал гараад одоо төлөл гардаг бол тэр нь өөрөө өсөд том болоод тэр байгаль дээр засахаар байхгүй учраас эцэг мал болоо явчих тийм ээ. Тэгээ олон эцэг мал гараад ирэхэд хоорондоо тэмцэлдээд хин илүү бэр чадaltaа, биерхэг, хүчрэхэг хин илүү ухаантай нь сүргээ булгаж өөрийн үр төлийг үлдээдэг байгалийн хууль байгаа шүү дээ. Хөнгөлөхгүй л тэс нөгөө бүгдээр азар голно гэж байхгүй ч заавал тэр чинь хөнгөлж өж хэрэглээнд дандаа ир мал чинь дандаа хүнс хэрэглэгдэж явна шүү дээ хүнс. Хүндээ ч ялгаагүй шүү дээ. Царай зүс сайтай, бие балдартай, ус сахал ихтэй ч юм уу тийм ээ, ухаантай тийм ээ. Одоо ий төрөнгөтэй ч юм уу энэ усууд чинь илүү нөгөө эмс өхнүүдээ өөртөө татдаг. Тэгэхээр хүмүүсийн хооронд хүртэл өрсөлдөж явдаг шүү дээ. Нэг эмэгтэйтэй одоо ханилан гэрлэх суухын тулд 2-3 залуучууд өрсөлдөж явсагаад тэр дундаас шилд сонголт хийгээд бүсгүй нэг залуугаа сонгоод ханаа ижлээ болгоод өөр хөвгтэй гарч амьддаг шүү дээ. Тэрнтэй ялгаагүй. Азраг нэг л байхгүй болохгүй. Бүгдээр азраг гочих юм бол бүгдээрээ зодтоо одоо зарим нэг хасагдаа гэж явчихж байгаа шүү дээ азраг үрэнэ. Зүгээр Монгол нүүдэлчин малчин Монгол угсааны хувьд бол нөгөө олон малд нэг дор адгуулж хариулдаг учраас олон азраг гараад ирвэл олон буух юм уу олон хуц ухна гараад ирвэл өрсөлдөө ихтэй болчих шүү дээ. Учир замбараагаа болчихно. Тэр үеийн одоо хуц гэхэд хуц ухныг гэх чинь тусад нь малдаг одоо айлттай шүү дээ. Сүрэгтэй нийлүүлдэггүй орооны цагаар л нийлүүлэнд оруулахаас биш тийм ээ. Тэгэхээр бусад ир малыг яадаггүй гэхээр нөгөө төмсгөө сугалж аваад засааг нь аваад ердийн мал болгох шүү. Өржилд ордгоо. Мал болгох шүү дээ. Чи одоо адуундаа харин тустай л гэсэн үг үстэй. Энд чинь амтан зовоод байгаа юм байхгүй жам ясна. Байхгүй шүү дээ. Яаж байх юм бэ? Тэр чинь заавал тэгэхгүй бол амтныг зовоож байгаа юм биш тэр чинь. Тэгжээч бид нар чинь унлага дээр дандаа азар гунаа юм гэж байхгүй шүү дээ. Бүгдрээ азар гоцсон шүү дээ. Тэгэхээр нэгэнт засаагийн сугалаад авсан тохиолдолд яах вэ гэдэг. Малаас тавгашаа малаас бол ерөөс хаях юм байхгүй бүх ташишинтэй шүү дээ. Ноос, ноолоор, ус, шир, туурай гэдэг үртэл бид нар чанж иддэг шүү дээ.
Тэгэхээр тэр засаа гэдэг тэр ариун баялаг уургийг бол хайж болохгүй шүү. Маш их баялаг уураг шүү дээ. Цэвэр уураг. Өөрөөр хэлбэл амьтны гаралтай уургын дотроос махнасаа илүү өндөр чанарын уургийг агуулсан эрхтэн байх нь шүү дээ. Тэгээ нэг талаар нөгөө талаар тэр засаад чинь ир малд байдаг. Тэгэхээр нөгөө ир малын шинж бол өөрөө нөгөө ир гэдэг утгаа илэрхийлэхэд тулд ир шүүрлийг ялгаруулж биедээ одоо эргэлдүүлж яддаг. Ир шүүрлийн нөлөө бол угаасаа байнга нөгөө хүний биед байдаг. Эрэгтэй ч бай, эмэгтэй ч бай хүний биед байдаг нөгөө узуур эс гэдэг нэг 4 дэгрээтэй ирис байдаг шүү дээ хүний тийм ээ бид. Тэгэхээр тэр ир эсийг л яах нь өдөөж тоог нь олон болгож байдаг. Бид бүхэн сайн мэдэн шүү дээ. Сарны үйлчлэл гариг дэлхийд болоод хүн бодгол яаж нөлөөлдөг вэхээр сар мандаад шин сар ургалаа хагас тэргэлтийн үеэс ахуулаад бүтэн тэргэлт тэгээд дараагийн хагас тэргэлт буюу сарны тоолдор шинийн 8-аас 18-ны хооронд чинь хорвоо дэлхий дээр бүх амьд амьтан үржилд ордог шүү дээ. Тэгэхээр хүнээс ахуулаад бидний нүдэнд үзэгдэх одоо 1 хүртэн 3 хүртэн 5 хүртэн 7 хүртэн бүгд үржилд ороход ялгаагүй нөгөө нэг бидний нүдэнд харагддаг бичил биетүүд вирус гэдэг нэрлдэг бичил нянгууд байна тийм ээ. Бактери, саханцрууд бас л үржилд орж байгаа шүү дээ. Тэгэхээр тэр бидний нүдэнд харагдахгүй шинжилгээний хэлдгээр вирус, нян бактери гэдэг нэрлэдэг байгаа зүйл чинь үржилд ороод тоо толгой хувьд олон болчоороо яадаг вэхээр эд шоолны эрэлт гарна шүү дээ. Өөр ямар нэгэн амьд биетийг шимэгчлэн тэндээс нь эрчмийн сорж хоолж амьдрахаас аргагүй болно. Энэ бол байгалийн хувь шүү дээ. Тийм учраас бид яадаг вэхээр нөгөө хаврын одоо өвлөөс хавар руу шилждэг тарчиг цаг намраас өвөл рүү ширдэг хүүтний цагт нөгөө одоо жишээлбэл амьсны дээд замын нөгөө халдварт өвчин ханиад их гардаг шүү дээ. Вирус тэгэл хол. Тий. Өөрөөр хэлбэл тэр чинь хүнээс илүү 1 биш 6 дэгрээтэй. Тэгэхээр тэр 6 дэгрeenийхээ үзүүрт нэг ийм эсийг ингээд бариад авчих юм бол ийм эсний үүрэг бол хайр эс вэ нү, өөрийн эс вэ нү, эрэл эсийг хуйлж мэдээллийн дамжуулж олшруулахад үүрэгтэй шүү. Үржүүлэх үүрэгтэй. Тэгэхээр хүнд бол 99-ийн тоо маш олон байх хэрэгтэй болж иж өөрийн дархлаагаа хамгаална гэсэн үг. Тэгнэ гэсэн үг. Тэгэхээр одоо бид юуг тооцоолох вэхээр сар болгоны хагас тэргэлтээс дараагийн сарны талдар 8-аас 18-ны хооронд нөгөө бүх жижиг бүх амьдрал одоо үржилд ордог учраас ханиадны эстэнд үржилд орноо. За уран дулааны цагт бол гидсний халдвар үүсгдэг нөгөө гидсний саханцрууд ба штэ. Тэр үржилд орноо их хэмжээгээр. Тэгэхээр тэрэнд бэлдээд бид яах нь дархлаагаа тэтгэж эр эсийнхээ узуур эсийнхээ тоог нэмэгдүүл хэрэг гарна да. Тэгэхээр тэрний чинь нэг үндсэн нөгөө засаа. Адууны цаач одоо би эргэтэнд их сайн, бөөр нуруу муутай хүнд их сайн гэж байгаа юм. Тэгээд тэрийгэ засаад иддэг л дээ бид. Хоргийн засаагч мөн тэгээ би энэ сайн гэж идчихдэг. Дандаа уураг шүү дээ тэр чинь. Витамин уураг байхгүй юу? Адууных бол бүр тэгсэн их сайн. Илүү хорог нөхөс илүү витаминлэг хүч тамир тэнхээнд орно. Бөөр нуруу муутай хүнд уун биш тэ бөөр муутай гэдэг те адууны төмс хүмүүс юуны организаа самахтаад бүхэл төмсийг иддэг л дээ. Идээд байдаг. Тэгээ хавар идээд байгаа нас тийм учраас байна шүү дээ. Хавар засаад хавар идэх. Хавар ч угаасаа бие махбод цаанаас султаад эхэлдэг шүү дээ. Нэг ядраад ч юм уу нэг тийм сонин үе байдаг. Тэгээд зарим хүмүүс яргуу ийц ямаа ямах хэдэн гэдэг ч юм уу ярьдаг шүү дээ. Тэгээд засаа идэнэ гэдэг бүгд нэг талаар нь ивчдэг шүү дээ. Тэгэхээр тэнд ирээсээ өгөх гээд өөрийн шинэ хичээл юм авах гээд шүү дээ. Юу юм тэгээ тамирт сайн юм шиг байна. Би ер нь ядардаггүй. Тэрийг идчихээд явдаг. Гайгүй л байдаг шүү дээ. Бөөрн цанхад би намайг иддэг л дандаа идэж байдаг. Тэгнэ гэсэн. Манай малчид зарим нь нөгөө 100 болохоос өмнө хавар сэрүүнд эсвэл өвөрлөхөөс өмнө намар сэрүүнд малаа засдаг шүү дээ. Тэгэхээр яг тэр нөгөө дархлаа ундаг 2 үе байгааз тэрний өмнө уртаад хийчихэж байгааз. Тэгэхээр энэ өөрөө тэр засаа гэдэг чинь өөрөө нэгтэй уураг мөн боловч нөгөө төгөр тэр ир малын засааг хүн хүнссний улмаас хүний биед байгаа нөгөө дархлааныг дэмжигч өөрийн
узуур 99-ийн тоо маш богино хугацаанд олширдаг. Богино хугацаанд. Ягаад гэвэл цэвэр уурах чигээр нь хэрэглэсэн ш бид нар. Чанжуулна, түүхийг эрнэлжүүлнэ, галын үнс нуруунд булаад одоо юу гэдэг шарж түлж болгож идэж болно. Идэх арга нь өөр. Тэгээ бид нар булаад идчихдэг. Үнсэнд булаад идэх. Тоглогын цаас ба шүү дээ. Нөгөө загас яадаг. Тэр нь чих сайн юм ба шүү дээ. Янзын гоё болдог юм байна. Тэгээд тэр тоглогын цаасанд ороод галдаа үнсэндээ болчихоор маягтай гоё болж байна. Тэгээд идчихэж байна. Тэр янз янзад идэж байлээ. Би янз янзаар идэж үзсэн. Хөшгөлөө шүлийгээ дуучиж байна уу? Шүлийн дууч байна тэгээд тэрийг дорнд идчихдэг юм бол да. Бинцэ атоны төсөв бол. Тэгэхээр тэрний мөн чанар нь ерөөсөө өөрөөхөө бийд байгаа харь узуурс буюу тэр ханиад вирус одоо хордлого үүсгэж байгаа тэр гадны ир биетүүдийг л эсрэгөөсч өөрөө дархлаагаад тэтгэх гээд байгаа шүү дээ. Тэгэхээр байгалийн зохицолгоо энэ жам ёсны хуулийг монголчууд таньж мэдсэн үндсэн дээр үүнийг ахуйтайгаа уяад ийм уламжил болгочихгүй. Ахуйтайгаа таньж мэдсэн үндсэн дээр энэ чинь тэгээ мал аж ахуйтайгаа холбоод тийм ёс гарцсан байна шүү дээ. Өөрөөр хэлбэл байгалийн хуулиар таньж штэ. Сар засаа идэх дуртай болоод идэг байх нь. Гүү. Цаа чинь бүр уг үндсээс гараад ирсэн. Яг нөгөө ингээд хэлвэл одоо бид яг нөгөө уламжлал одоо судар номоосоо өндөрөөд олон зуун жил болсон учраас зарим хүмүүс гайхана л да. Гэтэ энийг нэг зөнгөөр хийгдэх. Жилд 2 удаа хөнгөлнө гэж. Яг тэр дархлаа сулдах үеэр л тэрийг хийж чаддаг. Нэгдүгээр асуудал. Хоёрдугаар асуудал за шөнтөрсөн төлөөс чинь эхний 1-2 жилд нэгээд эцэг малтай авах төлөө ялгаж авчихад бүгдийг босton засчих штэ. Тэгээ эцэг малаараа сүрэгтэй эзэн тавьчихна. За 3-4 жил сайн жил сайтай төлөө аваад ирсэн дараа нь эцэг мал чинь хөгшрөөд ирэхээр төлийн жил бууднаа да. Тэгэхээр нөгөө эцэг малыг яах вэ гэхээр хөгшрөхөөр нь тоогоо тусдахаас аргагүй бол. Тэр чинь нөгөө засаатайгаа уучраас махан тэр аяараа уург. Нөгөө ир эсэг ариун байдаг. Тэгэхээр за нэг эцэг малыг за нэг за дээд нэг 4 юм уу 5 жил за 3-4 жилд малд эцэг мал тавиад тэгээд зааслахаас аргагүй болно. Зааснаг чинь тэр гэр бүл өрх бүл малчин айл тэр махыг бүгдээр хүртнэ гэсэн үг. Тэгэхээр одоогийн хэлээр бол нөгөө урдсан сэргийлэх вакцинжуулалтыг 3-4 жил нэг удаа нэг бүтэн хийж аваад тэгээд нөгөө намрын өвлийн ичээ бэлтгэхэд за тэдэн ир төлөг тэдэн ир шүтлэн өхөр бусд нь суваа өнөө суваа хонь байна гэдэг байгаа шүү дээ. Тэр чинь нөгөө эрүүл үедээ халдвар багарж байгаа үед нь им малынхаа махыг идчихэд халдвар ихсгүүд нь нөгөө ир малынхаа махыг идэд өөрөхөө дархлааг л сайжруулах тэнцэржүүлээд байгаа. Байгалийн хуультай зогсож амьдраад байна шүү дээ. Тийм биш. Дархлааг нь сайжруулдаг нүний сайн ш дээ. Зарим нь мэдэхгүй баха. Тэрнийг очиг мэдэхгүй байгаа бах. Мэддэг улсууд бол ирээд идчихдэг болцсон. Тэгэхээр нэг санаанд орчлоо. Энд нэг ийм асуудал гарч ирдэг шүү дээ. Малын засаа идэдэг тэр буурын бох гэж юм хаа байна гэж хүмүүс хайгаад байдаг шүү дээ. Буурын бох уу? Буурын бох. Ороон орсон буурын бох гэдэг одоо энэ шүснэгээл хөөсрөл гараад тэр нь одоо энэ өвс ургамал газар шар одоо нийсээр байгаа нэг юм дагтарсны болдгийн байна л да. Би одоо сайн мэдэхгүй үзег болохоор. Тэгэхээр ерөнхий зүүд огтлын ингээд бодоод дүгнээд үзэхээр юу байна гэхээр тэр ерөөсөө яг л нэг малын засаа шиг яг тэр буур орж явах үед тэр ам хамар гараа нуурч гарч байгаа тэр шүүрл шингэн байдал ерөөсөө тэр аяараа ир даавар байна гэж ойлгодог. Ир даавар. Тэгэхээр ир даавар идсэн хүний узуурс тэтгэгдэнэ. Ирэсэн тэтгэгдэнэ. Хүний узуурс тэтгэгдээд тоон олон болгоцсон гаднаас орж ирж байгаа юм уу орж ирцэн байгаа биетүүдийг маш хурдан бийсөө гаргана. Яг гэвэл хөл буюу дэгрийн хувьд дөрвөн ширхэгчсэн тооны хувьд маш олон болчхороо нөгөө олон дэгрээтэй хийснээс хит олон болчхороо ийм эсүүдээ өөртөө буцаад дэгтгэж аваад мэдээллийн хоолборлуулаад нөгөө гадаас орж ирд биед нь өвөрлж байгаа харь эсүүд хүчгүүдэд биес нь гарцсан шүү дээ. Байн болоод тийм байна. Өөрөөр харь биед орж ирсэн харь ир узуурс
өөрийн узуурис хоёрын узуурис хоёрын хооронд тулаа өрнөд нь шүү дээ. Хэн богино хугацаанд хэнийг ялах уу гэдэг. Нэг нь бол өвчин үүтгэгч, нэг нь бол өөрийнхөө бие махбодыг сахин хамгаалагч. Дархлааны эс болж өөрч шүү дээ. Энэ хоёрын хооронд л тулаа өрнөд байна гэсэн. Тулаа өрнөх талбар нь хүний бие болчиход байна гэсэн. Тий. Тэгэхээр одоо зүгээр ингээд ажиглал тэгээд яхад голцуул хүнд өвчин туссан, эдгэрхшгүй өвчин туссан, хавдад туссан үедээ л усууд энэ тэр бугын зуулга, унганы зуулга, буурын бох, адууны засаа гэх мэт зүйлүүдийг хай сураад байгаа шиг байна л да. Тэгэхээр энэ ямар ч удаа дандаа ир малаас гарч байгаа зүйл байгаа зү. Ялангуяа ир малын ороо орж явах үед гаргаж авсан зүйлийг хадгалаад тэрийг яах нь нөгөө өөрийнхөө узуур хэсгийг тэтгэж хэрэглээд ахна тэ. Нэг тэгдэг гээгүйч амд амьсан тийм. Би надад бол тийм бодол төрөөд байгаа. Говьд бол төдийлөн азар гадуу байдгүй. Тэгэхээр нөө тэмээнийхээ буурын бохыг л хэрэглэдэг байж болно. Хангай уулархай газар болохоор бугын чив засаа байж болно. Тал хайрын бүсэд бол адууныхаа байж болно. Нийтлэг монголчуудын хувьд бол нөө хураг ашиг бярууныхаа засааг сайхан засчаад тэгээ сайхан чанаад будаатай холио шөллөөд иддэг шүү дээ. Энэгээрээ тэр юм чинь тодорхой хэмжээр нэгдүгээр уургийн тусагдлаа нөхөд байна. Хоёрдугаар нөгөө узуурээсээ сэтэлжүүлээд сэрээгээд шүү дээ. Байн ойр хорхон дохио өгöd. Тэгээд хэсэг хугацаанд ихсэж байгаа л халдвар өвчин гайгуур эргээл намдчихдаг. Тэгээд эсийн тооч яах нь цөөрөөд одоо эрүү түнд бол тэр узуураас бол ганц нэг цоогоор далд байдал хадгалагддаг шүү дээ. Бусад үед бол нөгөө дандаа нөгөө ийм эсүүд өсгч эсүүд бодис солилцоод оролцоод нэг хөгшөрж үтэлсэн юм уу гэмтэж ядарсан өвжилсэн эсүүдийн орон зайг нөхөж өөрийн залуу эсүүдэд төлжүүлж ургуулад байгаа ш өсгчсийн хувьд ийм эс бол. Ирээс бол ганцхан хизээ өгөхөр нөгөө гаднаас хайр өөртөө адилхан хайр ир узуурс давталж орсон тохиолдолд тоон хайран болох хэвээр. Тэр засаа гэдэг нь нэг бодлын хоол нэг бодлын тан маягийн боловч шүү дээ. Тийм байна. Бид нэр одоо вакцина хоол хүнсээр хэрэгждэг байж л гэсэн үг шүү дээ. За ер нь баг тийнд төстэй юм да тий. Энийг одоо уултад нөгөө тайлбарлаад хэлээгүй ч гэсэн нүүдэлчин монголчуудын нөгөө удамшлын мэдээллийн санд яс цонд энэ мэдээлэл хадгалагдж идэг. Хинч заагаагүй байхад засдаг, засаал иддэг. Тэгээ нөгөө 3 жил 4 жилээр эцэг малаа тоогоод тасалдаг гэр бүлийн вакцинжуулалт хийж, урсан сэргийлт хийж чинь тийм ээ. Засаа яг хураг гадууны засаа идэж үзчихсэн үү? Хамт ямар хөөд. Зүгээр амжин. Ямар одтой. Ер нь л онцтой орох биш. Гэтэл тэрийг идэх ёстой гэж цаанаас ингээ хүмүүс сонирхоод тэр зөнгөөрөө мэдээд идэх юм болоо гэж ойлгодог. Би бол баг байхад манайх тийм хургана засаа гэдэг айгүй жижиг юм ингээ аюун дотор ингээ будаатай ч үлээ чанаад өгчээсэн ингээ халбудаал өгөх тахта тоохгүй жижиг олон юм идчихсэн санаж идэв. Тэрнээс адууны засаа удаа гэж. За энэ их бялуурж магадгүй юм байлээ. Хамаагүй их идэж болохгүй юм шиг байлээ. Их идэж болохгүй хурц байдаг юм байлээ. Их идэх адууны бол та тиймч элбэг байдгийн биш үү тэр чинь нэг айлдаг манайхчдууд тэгээд нэг 7-8 ил хөнгө ахталж байгаа юм тэгэл орвоход бол хоогаад ичиж байгаа юм чи. Хургийн шигнийхийг яг хүн ирэхгүй үед бол элбэг байдаг ихэдгэж яг бодогдох маягтай хурцл байдаг юм шиг үлээ. Сайхан шүл гаргаад уучдаг шүү дээ, тий? Шанаал шүлийн угаал. Боцтой тэгээд тэгээд ичиж байгаа юм тэр чинь. Идэж болно. Тийм ээ, махалдаа миний хүү. Уураг байхгүй юу? Өөр эдүүд эцэг эхчүүд идүүлж байгаас мөн чанарыг ойлгоогүй. Гэхдээ хүүхэд бол тэрийг ахуугаараа хүнслэх, хооллох одоо соёлоороо хүлээгээд авцсан идэх ёстой гэд. Энэ нь одоо том болоод ирэхээр одоо тайлбарлахаар энэ чинь нэгдүгээр уургийн дутагдал. Уур гэдэг маань амьтны гаралтай уургийн дутагдлыг энэгээр нөхт юм байна. Хоёрдугаар узуурсыг тэтгэж дархлааг хүчжүүлдэг юм байна гэдгийг л одоо ойлгоод авчиж байна. Тэгэхээр бид гурван яриа бас өнөөдөр нийт олонд бас тодорхой хэмжээгээр хүрээ болоо тийм ээ. Заримдаа одоо тэгдэж хот газраас ингээл хүүхдүүдээ аваад нөгөө хураг ашиг засах гээд очих чинь зассан ураг шиг өрөвдөд
хөрхөн амтны төмсгийг авцсан байна идэхгүйгээр зогч яадаг шүү дээ. Тий энэ чинь нөгөө малчин ахуйгаас холдсон ба шүү дээ. Холдсон учраас амтан хайрлаад байна гэж боддог. Гэхдээ энэ чинь хийхээс өөр аргагүй зүйлс нь үзэгдэл шүү дээ. Мөнгөлхөн зөвлөдөө. Тэр зарим хүмүүс мэдэхгүй л байгаа бах. Тэр учрыг мэдэхгүй байна тийм ээ. Мал гэж мэдэхгүй. Зоон гэдэг чинь зоон гэсэн байхгүй тэр чинь. Зориултын юм чинь. Ерөөсөө тэгж ижил ир мал гарна. Дандаа хуцуухан болчихсон замаа алдна гэдэг. Чир энийг хэн нэгэн одоо өсөргөөр хутгаж аваад юу гэдэг танай хамтанд зоовож байна, тамалж байна, малыг засч байна, тэгээ тэрийн чанж идэж байна гэдэг ч юм уу. Ноолуурын асуудал нэг хэсэг өгсөн шүү дээ. Яг ямаа самдаг тал дээр. Одоо ч ямааны самдаг үлрээд эхэлчихсэн шүү дээ. Гэтэл эн чинь өөрөө тэргээрээ дулаан хувцас хийж өмсч бачаа хуугараад